Сайн байцгаана хүүхдүүд ээ. За манай өнөөдрийн шидэт харандаа болон эхлэхэд бэлэн боллоо. Ингээд оролцож байгаа хүүхдүүдэд танилцуулъя. Эхний хүүхэд сургуулаа, ангиа, нэрээ, багшигаа бүтэн нэр тайлж тайлбарлаж. Ямар сургууль юм? Индра Кипр. Индра Кипр. Кипр сургууль. Хэддүгээр анги? 3-ын 1-р анги. 3 А-гийн нэр нь хэн билээ? Гэнэр. Анир. Дараагийн хүүхэд. Нэр нь хэн билээ? Сэрчмаа. Сэрчмаа орж иржээ. Дараагийн хүүхэд. Минжин сар. Минжин сар орж ирж. Дараагийн хүүхэд. Бүжил лам. Бүжин тав сургуулиа дахиад нэг хэлчихтэй. Индра Кипр. Индра Кипр сургуулийн 3 А анги хэн багштай? Мягмас жав. Мегмар жав багштай хэн орж ирж вэ? Нэр нь хэн билээ? Бүжил лам. Бүжин лам ороод ирсэн байна. Дараагийн хүүхэд. Цагаатай. Цагаатай. Дараагийн хүүхэд. Ариун баяр. Ариун баяр. За өнөөдөр хөөрхөн анимашн дүр нэг бүтээгээд үзэх хэвдүүлээ. За толгойг нь хөөрхөн томоор зурхыг хичээгээрэй заа юу. Шууд эхэлнэ. Манай гурвынхан бол мастер зураач байдаг. Нэг ийм шулуун зураас зураад дээшээ ингээд ингээ гаргаж байгаа. За энэ их сони юм болно. Индра Кипр гээд сургууль байгаа шүү дээ. Тийм учраас Индра гэж анимашн хөөрхөн дүр бүтээх үү? Лого тийм ээ? Сурагч хүүхдийн. За тэгвэл хэдүүлээ шүү дээ. Яг эндээсээ доошоо ингэж зурчих. Оо нэг баяшингийн дээвэр тал гараад ирсэн чим шиг байгаа үз. Тийм ээ? Одоо энийг яг уу? Энэ жах ийм хавтгай юм шиг. Цовон дугуй. Оо ингэж оруулах тэр. Багшаа би жоохон сони хийжлээ зүгээр үү? Зүгээр чи өөртөө итгэлтэй зоригтой зургаан гаргана шүү дээ. За тэр эрг хэсэг нь гараад ирж байгаа хүүхдийн. Одоо цаашаага та нар өөр хөндлөө явчихна. За байцгаа таны хувцсыг хийнэ. Таны хувцс чинь нэг ийм захтай юм байна тийм ээ? Тийм. Бас их сони юм болж шүү. Энэ зах нь ингээ бодогддөг юм байна. За цамцныхын зах гараад ирсэн шүү. За өсөө энэ дээр оо энийгээ томхон хийчихэр. Охтууд нэг ингэж боогод үдээ. Оо нөгөө цамцыг чинь гаргаж байна. Энэ дээр нөгөө лого ч юм байна. Индра Кипр гэд гэвчсэн байна. За гар бол ингэж орж ирж байна. Ингэж нуглараад ингээд ингээд ороод ирж байна. За ханцын дээр бас ийм ийм тийм ээ. За юу бүхтэй юм бэ? Энэ яг нөгөө хичээл өмсдөг хувцас уу? Тий. За энийг будчна. За энэ Индра Кибри охин ч гарч ирлээ дээ. Оо наадах чинь бас лутх юм шүү дээ. За Индра Кибрийнхэн биш дээ. Ном их уншдаг учраас гарт нь ном бариулчих. Оо юм шиг. Энэ ном бариулчих. Оо. Сайн суралцдаг учраас яг уу эрхийн хөрөөгөө гоо залхицсан. За хөлийг яаж хийх вэ дүүлээ? Аа уснийхэн ширхгийг бас тэмдэглэж болно тийм ээ. За хөл бол яг вэ. Эндээсээ ингээд доошоо нарийссэн шулуун зураас татчихна. За гутал бол ямар ч хийж болно уу тийм ээ. Хөлийг нь жаахан ийм том хийв зүгээр үүдэн шүү. Тэгвэл дээдлийн толгойтойгоо тэнцээд гоё харагдах жишээт. Та нарын зураг гоё болж байгаа да. Тийм ээ. За ингээд хөөрхөн хүүхдийн дүрийг гаргаад ирж байгаа. За охтуудын нүдийг гаргахтаа яах вэ? Нүд томтой зурна. А тэгээ энэгээр нь штэ. Сервис ийм хөмсөг. Яасан зурсан зураг нь инээ төргээд байна уу? Тэгдгийг шүү. Оо нүд юм. Анда манийх нь хардаа. Минийх нь бүр сонир байна. Нүд гараад ирсэн шүү дээ. За сайн сурдаг хүүхдүүд чи ийм цоглог хооц нүдтэй. Тэгээд энэ яхаа. Оо инээж байгаа. Дээшээ харсан ном зураас сурчих нь шүү дээ. За хамар энэ доошоо харсан нэг ийм жижиг. За гараад ирсэн. Нүдэд авахгүйраатай. Багшаа. А? Сонсч. Номыг нөгөө ингээд нөгөө ингэж болох ингээд ингээд жоох ингээд бичиж байгаа ингээд нөгөө Оо болно шүү дээ. юм боо. Тийм энэ дээр нүү? Аха. Тэгж болох уу? Тийм даалгавраа хийсэн хөхтэй шүү дээ. Үгүй яг номон дээр ингээд ном уншиж байгаа юм шиг нөгөө ингээд юугнуудын ингээд тэгж болох уу? Болно бол. Чи өөрөө л одоо дотроо юу гэж бодно тэр төсөөллөө сайхан гаргана шүү дээ. За ингээд нөгөө кибер сургуулийн яхаа охин гараад ирсэн. За үсийг бол бид нэр түрүү ярьсан тий. Чөлөөтэй. Ямар ч хамаагүй бодгоор. Ямар ч өнгөөр хамаагүй. Багш нь ийм энэ бирэн палмастер чинь биш үү? Ерөөсөө ингээд зөөлхөн дараад ингээд бодоход маш хурдан хэрний цэвэрхэн бодогддөг шүү. Одоо багш нь ингээд илээд байгаа биз? Ахиулаад тэгтээ маш хөнгөн дарж байгаа. Оо ингээд чиглэлээ сайхан гэх. Хэдүүлээ нүрийг бодчихад тэгээ цагаан формтой юм чинь тэгээ дуугаан дуулна, шүлгэн уншин, онцгоон таалган тийм ээ. За ингээд. Би л бүгэн ийм гой боддог байсан байхгүй юу? Гой бодоход ингэж угаасаа боддог байхгүй ийм зөөлөн тайван. Зүйтэй. Чи яг зөв хэлж. Алдартай тэгээд нэг зөөлхөн тайван. Зүйтэй. За манай хичээлийг телевиз үзэгч хүүхдүүд харж идэг учраас зурган дээрээ ингээд сайхан тогтоогоод багш нь ингээд дүрийг гараад ир. За энд нэг юм бэ. Энд нэг юм. Нүдэн дээр нэг юм татан өгч. За нүдийг биш үү? Айл болохоор тод хийхин тулд нэг ийм өнгөчтэй. Өө зүгээр най нүд бол нааш соргиол гараад тэгж байгаа үз. Багшаа би үсийн цэнхрээрээ очих уу? Болно. Чөлөөтэй. Хацар нь өөрхөн ягаартсан, хамран дээр нь ийм ягаан. Тийм ээ. Тэгээ энэ яг сүүдэр байгаа хэсгийг яг ингээ өнгөх өгөөд эрүүгийг ингэж бодаад хүзүү бодогдаад гар бодогдаад тийм ээ. За энэ хөл бодогдчихж байгаа. За ингээд кибер сургууль нэг ийм өөрхөн дүртэй боллоо шүү дээ өнөөдөр. За тэгээ энэ дээр нэг гоё юм мартцсан байна. Хүүхдийг чимиж өгдөг юм чинь үү шүү дээ. Энэ чихнийхэн цаагуур нөгөө өсдийнхэн цаагуур чихийг оруулчих. Ингүүл их гоё болж байгаа юм уу? Тийм багаз. Бид нар аль болохоор зургаан гоё болох гэдэг шүү дээ, тийм ээ. Ингээд татаад ингэх тэр нөгөө дүр чинь гараад ирж байгаа. За энийг яг уу чихэн доторх хэсгийг ингэ бодчихно. За ингэ сайхан гараад ирж байгаа шүү дээ. Энэ анираас эхлэе. Анир юутай ирсэн? Дуутай ирсэн үү? Шүлэгтэй ирсэн үү? Шүлэг үү? Ямар нэг юм онцогч байж болно шүү. Тийм ээ. За бодож байгаарай анираа. А? Онцог таалгаж болно шүү. Шүлэг уншиж болно, дуу дуулж болно, тийм ээ. Уг нь онцог таалгаж. Сэрчмаа юутай ирсэн? Шүлэг. Мэддэг шүлгээс л нэг уншиж. Аргалын утаа бүргэлсэн малчин гэр төрсөн би гэдэг уншиж шүү дээ. За бодож байгаа заавал нэг юм хэлээрэй үгүй тийм ээ. Гоё. Би лав нэг онцог таал. Сайхан 3 дугаар ангийнхан чи сайхан нээлттэй байх хэрэгтэй. Минжин сор юу тэр чи шүлэг байхгүй юу? Микрофон энэ юунаас холдоо ивчдэг байхгүй. Шүлэг гэдэг. Тий. Дуу байж болно ш. Мэддэг юм аа л. Надад нэг мэддэг нэг шүлэг. Би жоохон бодож байгаа хэлж болох уу? Бодож байгаа Чанга хэл. бодож байгаа хэлж болох уу? За за та гурав бодож шүү. Ямар нэг юм онцгой энэ төр бол байгаа шүү дээ. Тийм ээ зүүр цөөхч биш болно. За бүжин лам юу тэр? Шүлэг. За шүлгээ уншиж. Би таван хантай гэс төрчээ би буур Буур таван төв. төвтэй дэлхий төрчээ би буурал төвтэй Монгол төрчээ би бурхад мэдлдэг би Бурхад мэндэлдэг. би бурхад мэдлдэг донод төрчээ. Аа гоё. Цааш унших уу? Байд байд минь хох намайг хөлд Хөлд оруулсан. оруулсан. Ботго бүлээ намайг хилд оруулсан. Уухай кинго надад ухаан зар Уртын дуу намайг. ухаан зарсан. За. Бүжин ламдаа баярлалаа. Цагаатын юу тэр онсгоо. Онцог. За таана. Аа, ансаг бол нүдгүй мөртлөө үйлдэг харин хөлгүй мөртлөө явдаг. Оо нүд байхгүй хэрнээ уйлаад идэг. Аа тэгээд хөл байхгүй хэрнээ яваад идэг. Юм чинь биш үү? Нэг хийсвэр юм байх нэ тийм ээ. Аха. А тэгэхээр биш үү? Дээд тэнгэрээр нүгэд байдаг. Бороо, үүл. Үнэ. Тэгэхээр чин мөн Мөн. За. За таачлаа. Дуу. Аа дуу. Сайхан. Өвөө намайг дуудлаа зөндөөлн чихэр өглөө. Нэг хоёрыг идлээ дилээсийн даалт илээ. Ай аяа. Тэр чихэр амттайхан чихэр байлаа. Ай аяа. Тэр чихэр айгүй гоё чихэр байлаа. Иралэг заастай элдв янды чихэр байна. Алуунаашаа аваад ир амаа олдохгүй идийдэ чихэр дургүй хөөхөд байвал чихээ бөглөө сууж бай. Харин бид бүгдээрээ хажи их дуртай шүү. Чихээ ингэхээр дэрхсэн. Багш энэ дүү сарл өнгөхгүй биш. Зүгтсэн. Тоглоом надан дуртай хаан хүүхэд на мэн Ахаа. ахиа цаг яахгүй. Дахиад Болно болно. За анира амжилт хүсье. Сэрчмаа. Шүлгүү. Аа онцог. Танаа. одоо ирсэн бүгнэ. өдөр дагдаг шүн байхгүй болдог. Тэр юу вэ? Өдөр яадаг? Өдөр дагдаг шүн байхгүй. Дагдаг. Шүн байхгүй болчдөг. Сүүдэр үеж магадгүй. Зүг байна. Бас нэг онцгой байдгийн штэ. Би нэг онцгой таалгачих уу? За. Аа шөн дөрвөлжин өдөр гурвалжин тэр юу вэ? Аа Шүн шөн дөрвөлжин Тоон. өдөр гурвалжин Тоон. дөхөж байна. Хаалга. Аа тоо. Посог. өдөр дөрвөлжин шөн гурвалжин. Үгүй үгүй. Өдөр гурвалжин шөн дөрвөлжин. Бож өгдөө юу? Бож өгдөө юу? Өрх. Гэрийн өрх. Гэрээ өрхөөс юм. За батх шахсан бай зөв хэлж өгөө. Ер нь дэгдсэн баха. А минжин сор. Яасан онцог таалга. За тэг. Авдар дотор арзан хурганы арс тэр юу вэ? Авдар дотор биш үү? Арзгаар хурганы арьс бол биш үү? Нөө шүд гээд хорхойтох гэж байна. Зөв. Шүд. Дахиад нэг онцгой нөө. Надад дахиад нэг онцог За байгаа. та та Одоо онцог. Энэний дараа би. та чи. Хайрцагын дотор хайрцагны хажууд юм нэг эргүүлдэг юм байдаг. Дотор нь хөгжим тоглодог. Юу вэ? Пенс тоглоул гэж. Тэр чин бол хөгжим тайрцаг. Их шиг тайцсан. Тийм ээ. Их шир тайцсан. Аа за болж байна болж. Ариун баяр. Онцгой чи бас Мөсөн дээр сахиж мөнгө байна. аяг тэр юу вэ? Оо, Мөсөн дээр мөнгө мөсөн дээр ийм мөнгө аяг уйлаа шүү дээ. Мөсөн дээр мөнгө аяга мартаа ивцсэн байна. Биш үү? Сар. За баярлалаа. Одоо дахиад нэг Одоо- онцлог байгаа. Надад ч гэсэн байгаа. За цаашаа явъя. Ариун баяр биш үү? Том болоод ямар мэргэжилтэй болох вэ? Бусд нь Гал бодож. команд. Гал команд. Онцгой байж Билав том болоод Эхнэр- цагтаа болно. Цагдаа бол намрыг ирээ. Цагаатаа хувчуучаа. Ай. Ингээл яслах нь биш. Бүжин лам ямар мэргэжилтэй болох? Эмч. Эмч. Одоо минь Сайхан эмч. Минжин бүжин лам сайхан эмч болно. Ер нь дөө штэ. Ямар ч онцгой байдалд ч гэсэн зураг хэрэгтэй шүү заяа. Зургаа сайхан зурж байгаарай. Сайхан зураг болж байгаа та нар. Минжин сор их чамбай зурж байгаа. За, бодолтой сайхан юм шүү дээ. Минжин сороо чи ямар мэргэжилтэй болох вэ? Би бизнесмен. Бизнесмен. Би бизнесмен болохыг хүсдэг. Тоо. Тоо ихэд маа. би бас цагтаа мөртлөө бас А болон байхгүй. Оо тэгэн шүү дээ. Гарцаа бах. Багшаа. Тэгээ сайн аав болно тийм ээ. Цайван байхгүй юм. А? Цайван. Сар руу. Улбар шараараа яаж бодож шүү. Сар баг баг. Сэрчмаа. Ямар мэргэжил? Багш. Багш болно. Сайн багш болоорой. Хүүхдүүдээ зургаар голдуухан хичээлээ заагаарай. Тэгвэл их гоё сонирхолтой болно шүү заяа. Анир ямар мэргэжил? Зургийн багш. А? Зургийн багш. Ай сайхан сайхан. Мэргэжил нэгтэй. Ийм сайхан хүүхдүүд болох юм да. Хүүхдүүдээ найзуудаа хүсэл бодлоо би зурж байна. Зураас бүхэн минь амтлан баясаар зураг зураг сайхан даа. Хүүхэд бүхий аяастай хүслээ бид нар зурж чаднаа. Би чаднаа, чи чаднаа. Тэр агшин сайхан агшин. Эхний өөхөд энэ Индра Кибер сургуулийн авиаслаг зураач Анирийнхаа бүтээлтэй танилцсанаа. Урдаан бач. Оо. За ийм гоё шүү дээ. Одоо бид нар чи биш үү? Кибер сургуулийнхаа ийм хөөрхөн дүртэй болчлоо тийм ээ. Тэгээ ян дүрийн аас тэмцээн зохион байгуулна шүү дээ. Танай ангийнхан энэ зургаан зураад сайхан яг уу урдаа болчих шүү дээ. Их царуулчих анира телевиз үзэгч хүүхдүүдтэй. Өө ийм сайхан дүр кибер сургуулийн Индра гэж охины дүрийг бүтээлээ. Сайхан зураг зурсан аниртаа улам их амжилт хүсье. Дараагийн авиаслаг сураач Сэрчмаа. За жаахан дээш өргөж. Яг байгаа зөөстэй нь адилхан байгаа биз? Ийм сайхан зураг зурчээ. Есө дүр төрөх тэр нүд энэ тэрийг өөрийнхөө онцлог тохируулаад жинхэнэ одоо өстой сайхан монгол хүүхдийн төрхийг маш баясгалантайгаар ингэ сайхан гаргаж ирсэн. Жаахан дээш хөлийн нэг хараадах юм шиг. Ээ тэр гой загтсан байгаа биз? Ийм сайхан дүртэй боллоо шүү. Сэрчмадан улам их амжилт хүсье. Танай сургуулийн лого гэж байгаа шүү дээ. Гэхдээ та нар ангийнхан логог энүүгээр болгочихоорой заяа. За ингээд дараагийн авиаслаг зураач Минжин сорынхоо бүтээлийг үзье. Минжин сор их чамбай зурдаг хөөхд байгаа. Ээ тэр яг их царуулаарай. Тэр камер. Оо за. За маш гоё төрхтэй шүү. Хэтрүүлэг гэж энэ аним дүр зохиоход ийм дүр байдаг. Тэгээ энэ дээр маш гоё хэтрүүлэгтэй нүдний нүдийг нь ингэж хоол зураад их хөөрхөн харагдаж байгаа биз. Тэгөө сайхан нүд нь ингэ өөр хүүхэд хүүхэд өөр өөрийн төрхтэй зурдаг. Ийм сайхан зураг зурсан Минжин сордоо улам их амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач Бүжин лам. За гоё жигдхэн. За энэ бол сургуулийн логог бол үнэн гоё. Энэ яг ингэж ийм хэтрүүлэгтэй зурж байгаа. Энэ яг Google-ийн киноны дүр баатар бол яг гарч ирж байгаа. Логог ч гэсэн ийм хөгжилтэй зохиож болдог. Бүлтгэр нүдтэй хөө тэр чих хүүсэн тэр зөгцсөн. Тэгээ эн чинь ингээ гүүгээд хөдлөөд тийм ээ адал яв дундуур явна шүү дээ. Тэг комик сайхан зурган өгүүлийг зохиогоорой. Бүжин ламда амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач манай цагаатаа хүүгийнхэн зургийг үзье. Цагаатаагийн зураг гоё. Ямар гоё тэр хөхөнгөөр ингээд нүдийн жарт тайлгаад ингээд томруулаад тэгээ нэг гоё дүр гаргаж ирж байна шүү дээ. Сайхан зураг зурсан авиаслаг хүү цагаатаадаа улам их амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач Ариун баяр. Ариун баяр их бас гоё. Манай хөвгүүд октоодыг маш гоё зурж шин. Тэгэд энэ хөдөлгөөний нь гоё хийсэн, гүйцэтгэл нь гоё. Сайхан зураг зурсан Ариун баяртай улам их амжилт хүсье. За ингээд өнөөдөр идэвхтэй оролцсон хүүхдүүдэд багш нь бэлгийн гарт болно. Бас их сонин тоглоом бэлдсэн. Өнгөөр таалууд сэтгэхүй хөгжүүлэх ийм тоглоомыг хоёр банддаа бэлгэлж байна. Тэгээ энэ дээр нь сүү жимстэй цэлцэг нүр чихэр шүдэнд ямар ч юм хор байхгүй. За энэ сайхан тоглоомоор сэтгэхүй хөгжүүл. Сайхан тоглоорой. За. Энэ тоглоом нь энэ ямар ямарыг нь мэддэггүй. Та нар энэ тоглоомыг сайн мэдэх үү? Мэдгүй. За луудаг бол Би мэднэ энэ юусэн нөө. энэ тоглоомыг тоглож Аа байгаа. тэгээ чи үздэй. Их сонирхолтой юм байна. Дээш үзэж байгаа юм. За. Чи үлээ. Дөрөв хүүхэд. Дөрөв. За энэ луудаг гоё. Дөрвөлөө тоглодог. Дээр үеийн нөгөө нэг та тий. Та битгий уурлаарай гэдэг. За, та нар- шоогоор ингээд тэгээд Оо, яг. нөгөө хэдэн он Дөрвөн хүүтэй нэг шоогтой. Зургаагаар ингээд Тэг тоглодог. Үгүй дөрвөлөө ингээд нэг юунд байдаг байхгүй. Багш нь энэ тоглоомоор их дуудлага энэ нэгээр нэг нь бас гараад дахиад шиднэ. тоглоом зохиосон шүү. За. За ингээд Индра Кебер сургуулийнхантай амжилт хүсье. Тэгээ миний манай хөөхтүүд өнөөдөр нөгөө Индра Кебрийнхээ дүрийг анги чинь лого дүрийг зохиож ингэж гой сурсан. За багштай улам их амжилт хүсье. За ингээд өнөөдрийн хичээл үүгээр дуусч байна. Дараа дахин уулзлаа. Баяртай.